Улсгаар тогтносон бүгд найрамд Монгол ард улсын нийслэл Улаанбаатар хот. Энэ хотын анхны суур тавигдсаар 320 жил болсон юм а. Ганцхан ардын ойсгол мандаснаас хойш Улаанбаатар нэрийг олсоор 35 жилийн хөгжилд ийм нүүр царайтай боллоо. Улаанбаатарын өглөө их орон даяар хөдөлмөрийн шинэ өдөр эхэлсэн баярт мэдээ зуураад тулдаг. Социализм өрнөн байгуулж байгаа манай оронд хөдөлмөрийн өдрийн ажил бүхэн ард түмний амьдралын сайн сайхны төлөө зориулагддаг. Хотоорноо боловсон төглөг болгож хүн ардын эрүүл ахуйг сайжруулахад чиглэгдсэн ажилч тогтмол явагддаг юм а. Худалдааны газруудад хөдөлмөрчдийг өргөн хэрэгцээ зүйлсээр нь боловсон төглөг үйлчлэхийн төлөө бэлтгэж байна. Өчигдрөөс өнөөдрөөс маргааш давуу бүтээл гаргах гэж өрнөн хөдөлмөрийн уралдаанд хүчээ сордог манай ажилчид өглөө бүр баяр зориг дүүрэн ажилд очдог. Улаанбаатарын ууган үйлдвэрийн нэг аж үйлдвэрийн комбинатаас эхлээд орчин үеийн техник төхөөрөмжөөр тоноглогдсон манай хүнд хөнгөн үйлдвэрүүд ард түмнийхээ өргөн хэрэгцээд эд бараа, хувцас хонор, гэрэл түлш, хүнс цуушийг байнга хангаж байдаг болсон юм а. Хувьсгалаас өмнө юухан дээр ч гэсэн хүний царай харддаг байсан бол одоо тэр байдал нэгэнт өнгөрчээ. Тэгвэл Улаанбаатарын өг болсон өргөө болоод даа хүрээний байдлын тухай гадаадын жуулчдын бичиж байсан номуудын хуудас эсрэхөд үзвэл хог навшиндоо дарагдсан ядуучуудын орон байр, хоёр хүн зүрхийн аргагүй тахир нарын гудамжны бүдүүлэг байдлыг дурдан тэмдэглэсэн байдаг. Түүний дэргэд алтан ганжирын гялалдсан дугуйн сүм нэмэгдээд их болсон 6 зүйл хамаг амтны тусын тул гэж амны үншлэг хийсэн лам нар олширч Монгол орон даяар 700 гаруй сүм хийд 100 мянга гаруй лам ховорхтой байлаа. Зүүн хүрээний майдар Шарын
шашны хорыг ард түмний тарих сэтгэлдэн шингээж байсан лам нар Эрлэг номон хаан энэ тэр бурхан гэж ардцгар бардцгар багтай цамаар айлган сүрдүүлж байлаа. Тэр үед ургаж байгаа цэцэг шиг нялхвалчир хүүхдийг хүртэл ном сургаж лам болгоно гэд шашны эзлэр оюун санааг нь хэртээж байлаа. ертөнцийн ерөөсөө байхгүй аимшигт амьтдад дүрслэн үзүүлж хүний сэтгэлийн гуа сайхныг эвдэж ич байлаа. Энэ бүхэн бол ард түмний оюун санааг төөрөгдүүлэн мунхруулж аж амьдралын доройтуулан суйруулээд хар шар харигсууд харс ядуу ардын нуруунд дээр дураараа дургин бүжиглэж байх түшиг түлхэц нь болдог байлаа. Хуучин хүрээний байдал. Зах зээлийн газар ч ийм л байж үлээ. Хөдөлмөрчдийг боловсон ёсоор хөнгөн шуурхай үйлчлэх унаавнаас ч байхгүй байсан юм аа. Найн тухай майдрыг бүтээгээд ч 8 дугаар богдыг залаад ч даахүрэний байдал өөрчлөгдөөгүй л байжээ. Ардын хувьсгал мандаснаас хойш хотын байдал алхамаар шинжлэгдэж эхэллээ. 1924 онд улсын анх дугаар их хурлаар Улаанбаатар нэртэй улсын нийслэл хот болсноос хойш зөвхөн нэрийн өөрчлөлтөд зогсоогүй хөгжил нь шинжлэгдсээр ирлээ. Албан үйлдвэр, сургууль соёлын газрууд жилийн жилд нэмэгдсээр байлаа. Манай ууган театр болоод соёл ахуйн бусад барилгууд энд тэнд болсоор байлаа. Ялангуяа дайн дууссан 1945 оноос Улаанбаатар хотын барилгын явц шуурхайлж эхэлсэн юм аа. Хотод хөгжүүлэх ажилд ёстой 8 настай хүүхдээс эхлээд 80 настай хөгшид хүртэл оролцож, эрвийхээр хөдлөж, хуучин хотоо шинжлэх их үйлст хүчин зүтгэсэн юм аа. Манай нам засгийн удирдагчид энэ ажлын магнайд оролцсон ажиллаж олон түмэндээ үлгэр жишээ болсон юм аа. Маршал Жой болсон улсын төв театрын барилгын суур тавих хөдөлмөрчдийн цуглаанд оролцож, суурийн анхны чулууг тавилтсан юм аа. Нийслэл хотынхоо удамж талбайг зардаж эхэллээ. Хотод хөгжүүлэх ажил өрнөх тусам хүний хөдөлмөрийг хөнгөвчилсөн техник ажилд маань нэвтэрсээр байна. Гар хөдөлмөрөөр хэдэн өдөр хийх хүнд хүчир ажлыг хүчирхэг техникээр хэдхэн мөчөнд хийдэг боллоо.
Энэ бүхэн их зөвлөлт холбоос улс төргүүтэй ардын ардчилсан орны ах トゥ ард түмний өгөөмөр тусламжтайгаар биелэгдэж байна. Улаанбаатараас шинжлэх ариун үйлсэд манай залуу барилгачид, бүх ажилчид, нийт хөдөлмөрчид нэгэн зорилго, нэгдсэн хүчээр ажиллаж амжилтаас амжилтанд хүрсээр байна. Зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар барьж байгаа 40 мянгатын барилга, их хятадын ард түмний хүч хөрөнгөний тусламжаар байгуулж байгаа 50 мянгатын барилгуудын дөрвч ашиглалтанд орсоор байна. Барилгын ажил өрнөх тусам барилгын материалын үйлдвэр хөгжиж бүтээгдэхүүн нэмэгдсээр байна. 1959 онд нийслэлийн хөдөлмөрчид хэдэн удаагийн өргөн субботнигоор нийтдээ 74 мянган хүн өдрийн хөдөлмөр хийж 4 түм 3 мянган шодор үлзэн метр газар шороо ухаж 2 сая шхан төгрөгийн орлого улстай оруулсан юм а. Манай нам засгийн удирдах нөхөд энэ өргөн субботнигуудад хөдөлмөрчин олон түмэнтэйгээ хамт оролцлоо. Ардын ардчилсан орнуудын элчин сайдын яамдын тэргүүн ба гишүүд нэгэн адил субботнигт оролцож үр бүтээлтэй ажил уцгаалаа. Оттыг дулаацуулах хоол. Цэвэр усны түгээгүүрийн барилгын дөрвч нь ашиглалтанд орлоо. 40 мянгатын энэ сайхан байшин барилгууд цөм айлын орон сууцнд зориулогджээ. Урд өөхөндийн сүмэл зүйлээд сууж байсан өвгө төгшид цахилгаан гэрэлтэй уураар дулаасдаг сарвал сайхан давхар байшинд орж үлгэрт гардаг оосор үчгүй ор таршинд үнэн амьдралдаа суудаг боллоо. Аргис засгийн үед орох оронгүй ядуу хүмүүс хүрдний ёроолд толгой хоргодож байсан бол одоо ардын засаг төр ажилчин албан хаагч хөдөлмөрчин олондоо тохилог сайхан байр сууц барьж өгсөөр байна. Нам засгийнхаа хайр ивгэлээр юм бүхнээр элбэг дэлбэг амьдран ажиллаж байгаа манай хөдөлмөрчдийн өдөр тутмын хэрэгцээнд машин унлага, цахилгаан харилцаа зэрэг боловсон үйлчилгээ бэлхэн байдаг. Улаанбаатарчууд бол их орон нийслэл хотоо бүх ард түмнийхээ хамт хөгжүүлж байгаа манай олон үйлдвэрүүдийн ажилчид, албан хаагчид, мөн сургуулийн сурагчид, оюутнууд юм а. Улаанбаатарт Орсын суугчдын тоо сүүлийн үед эрс нэмэгдснээс хөдөлмөрчдийг хөнгөн шуурхай үйлчлэх ажил нэг адил өрнөсөөр байна. Тайван хөгжиж байгаа манай хотод дүүхэд дурсгалын барилгаас бусд нь бараг шинчлэгдэж байна. Сүхбаатарын ажиллаж байсан хэвлэх үйлдвэр,
Ардын засгийн газрын анхны байр. Сүхбаатарын сууж байсан байшин. Намын нуус үлгмийн байр. Анхны эмнэлэг зэрэг түүхэд дурсгалын барилгууд Улаанбаатарт байдаг. 40 жилийн өмнө 15хан ортой эмнэлэг байгуулагдаж байсан бол одоо 200 шахам их эмчтэй ийм эмнэлгүүд Улаанбаатарт ажиллах боллоо. Бас эмнэлэг соёлын газар жилээс жилд нэмэгдэж ард түмний эрүүл мэнд улам сайжирсаар байна. Сүүлийн үед Улаанбаатарт олон үйлдвэр шинээр байгуулагдсаар байна. Зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар байгуулагдсан жилдээ олон арван мянган тонн гурил боловсруулах чадaltaй гурилын үйлдвэр хүчирхэг техник, цахилгаан намжилгаар ажилладаг юм. Жилдээ 1 сая гаруй хос гутал хийж гаргах чадaltaй гутлын үйлдвэр Чехословак улсын тусламжтайгаар Улаанбаатарт нээгдсэн юм. Энэ шинэ үйлдвэр үзмж чанар сайнтай олон янзын гутлаар ард түмнийхээ хэрэгцээг хангах юм. Энэ бас Улаанбаатарын цоо шинэ үйлдвэрийн нэг. Манай залуу ажилчин анги үндэснийхээ үйлдвэрийг улам хөгжүүлэн эх орныхоо эрдэнэс байгалыг эзэмшин ашиглаж элс шороогоорч ийм сайхан сав суулга хийдэг боллоо. Өдөрт 30 мянган литр сүү боловсруулах хүчтэй сүүний үйлдвэртэй ч боллоо. Энэ үйлдвэр олон нэр төрлийн амтлаг сайхан цагаан эдгээр Улаанбаатарын хөдөл мөрчдийн хэрэгцээг хангаж байна. Бүгд найрамдах Хятад ард улсын тусламжтайгаар байгуулагдсан нэхмэлийн үйлдвэр ашиглалтанд орлоо. Эндээс Монгол хоньны цэвэр ноосоор хийсэн төрөл бүрийн нарийн бараа элбэг гарна. Ардчилсан Герман улсын тусламжтайгаар байгуулж байгаа гүн хэвлэлийн газар тун удахгүй ашиглалтанд орох гэж байна. Улаанбаатар хот ардын хөсгөлийн жилүүдэд асар их хөгжиж, хуучин дундад зууны үеийн бөглүү хот байсныг өөрчлөн хөгжүүлж байна. Олонтой бол баянтай гэдэг Монгол ардын жижигэн үгээр мэд ах トゥ ард түмэнтэйгээ бат найрамдалтай байдаг болохоор мэдж баян тэдэж баян байдаг. Одоо Улаанбаатар олон улсын харилцааны нэг зангилгаа боллоо. Бас нийс хонгоцоорч олон улстай агаарын харилцаатай боллоо. Манай зол жаргалтай хүүхдүүд аль нь ялхаас эхлэн яасэл цэцэрлэгээр шатад амжин 8 наснаас сургуулиар хүмүүжиж зуны амралтаараа зусланд ингэж сайхан амардаг юм аа. Манай хүүхдүүд эх орондоо социализм байгуулах үеэст хэрэгтэй бүхнийг хийх эрдэм мэдлэгтэй хүмүүс болдоо.
Жаахан охин Ямахаа одоо их юмч болоод хүний эрүүл энхийн төлөө мэрэгжил мэдлэгээ зориулан ажиллаж байна. Бяцхан хүү Цэрэмпэл уран зураач болоод олон сайхан бүтээл гаргаж байна. Тэр Эрен даашинстай охиныг Гүнга гэдэг юм аа. Гүнга одоо улсын их сургуульд багшлаж байна. Энэ хоёр дэрсэн охины намхан нь Цэнд хэвлэх үйлдвэрт тасгийн мастраар үр бүтээлтэй ажиллаж байна. Улаанбаатарын ойролцоо хөдөлмөрчдийн амралтын газар хэд хэд байдаг. Түүний нэг нь Сонгон дэх улсын амралтын газар юм аа. Улаанбаатарчууд гар хумхилгүй ажилдагч, сурдагч, амардагч юм аа. Энд одоохон 500 мянгат болох гэж байгаа жолооч ёндан өвгөн ажилчинд өөрийн туршилгаа ярьж байна. Албан Монгол хоёр найз ан манал шатар тоглоод байна. Хоёр хүн тоглож 20 хүн харна гэгчээр бядаж бас хараад авъя. Мянган 959 оны 9-р сарын 1-ний өдөр олон улсын монгол хэл бичгийн эрдэмтдийн анх дугаар их хурал Улаанбаатарт нэгдлээ. Энэ их хуралд ардын ардчилсан орнуудын эрдэмтдээс гадна Англи, Америк, Финлянд, Япон, энэтхэг зэрэг олон орны монголч эрдэмтэд оролцож монгол хэл бичгийн судлалын талаар 10 гаруй илтгэл сонсож хэлэлцлээ. Дэлхийн олон орноос ирсэн монголч эрдэмтэд манай ард түмний уламжлалт соёлын өв санг сэтгэл хангалуун үзэж танилцлаа. Айл хөрш гадаад орнуудад өөрийн долгиог нэвтрүүлж чадах шинэ радио станц удахгүй ажиллах гэж байна. Одон орныг шинжлэх газарч байгуулагдаж байна. Манай эрдэмтэд огторгуйнуудын судлах болоод ирээдүйд хүн төрлөختөн одон оронд жуулчлах гэсэн хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд хувь нэмрээ оруулах болно. Улсын их сургууль, багшийн сургууль, хөдөө аж ахуйн дээд сургууль, эдийн засгийн дээд сургууль зэрэг соёл, шинжлэх ухаан, урлагийн олон байгууллага Улаанбаатарт байдаг учраас манай нийслэл засаг захиргаа үйлдвэрийн төвөөс гадна соёл, шинжлэх ухааны төв хот юм аа. Улаанбаатар бол ард түмний оюун санааг шинэчлэн баясгагч урлагийн их улаг болсон төв газар юм аа. Бидний өөрчлөн байгуулж байгаа Улаанбаатар маань хөгжлийнхээ ихэнх шатандаа яваа залуу хот юм аа. Зах зээл газрын өвөрч уучирсан барилгыг ингэж нураах нь сарвал сайхан барилга босгохын их суурь болдог юм аа. Манай Улаанбаатар ойрын ирээдүйд ийм хот болно. Улсаа хөгжүүлж Улаанбаатараа тохижуулахад манай бүх хөдөлмөрчид, барилгачдын бүтээл хөдөлмөр өндөр амжилтанд хүргэнэ.